бусдыг бүтгэж дормжлохыг одоо хоригдсан байгаа. Ингэх юм бол сануулж байгаа. Тоо баримттай тоогоо хэлнэ. Баримттай. Миний эрх байгууллага шалгуулах эрх чинь байна. Телефон яваад энэ шүү дээ. Хандаг газарт нь хандаад. За одоо дууссан. 24 болчихсон юм шүү. 0 чиж. 0 чи. Ямар бах хугацаатай. Энэ яваад байх нь нойлэл өгчөж. Айлсхан дараа нойлчихгүй. Тавгаа хэлэл. Дээрээс нэмчихэ. За. Би нэг дөрвөн зүйл хэлчихье. Сайн ч өөдөс хэрэлдэд үг хэлүүлэхгүй. Гэхдээ бүгд чинь хэрэлдэж шүү. Айдрах юм байна. Энэ тогтвортой байдлын тухай хууль гэж 2010 онд батлсан байхгүй гэшүү дээ. Энэ ямар учиртай вэ гэхээр Монгол улсын төсвийг нэг амтан гарч ирээд ураараа дүргээд дунд чимгээрээ шархиад байхгүй харьцангуй доктортой байлгүй гэж батлсан хууль байна. Энэ хуулийг тэрнээс хойш 15 оны 2 сард, 16 оны 2 сард, 17 оны 4 сард 3 удаа өөрчлөлт хийсэн. Одоо ямар ч доктортой байдал байхгүй энэ төсвийг дураараа дүргэдэг болсон. Би та нарт ингээд цаас аваад ирсэн. Төсвийн докторжуулалтын сан гэж ийм хуулиар бий болгосон. Хэрвээ тэр мөнгө нь байсан бол өнөөдөр 1.3 их найд төгрөг байх ёстой. Одоо тэгэхэд энэ сангийн сайдын саяны хариулж байгаа бол 149 төрүн төгрөг байгаа тэрнийг одоо төсөө алдагдчих зарцуулна гэж. Энэ чинь логик нь бол уул уурхаан түүх хэдийн бүтээгдэхүүний үн чинь өндөр байх үед нь өөчлөөд тэр нь унсан үед нь буцаар зарцуулах ёстой. Гэтэл энэ 11 оноос хойш байх ёстой 1.3 их найд төгрөг байхгүй. Би юу ч худлаа хэлээгүй хөрөнгө оруулалт тайван амгалан чи юм а хариулж яа. Нөгөөх нь ийм хууль байгаа. Ирээдүйн өв сангийн тухай хууль. Энэ ирээдүйн сангийн тухай хууль хамгийн сайн хууль болсон. Яг нь бид нар алдаатай юм хийж л байгаа л үе их хурл ярьж байгаа маргаж байгаа алдаатай юм хийсэн. Зарим сангуудаа бол зарцуулаад идээ дууссан. Зарим сангууд нь бол өөртөө болоод үлдсэн. Тогтворжуулалтын санг одоо ингээл хэний үед вэ? Эрдэнэт үед нэг хууль гаргасан байх. Тэгэл дандаа ингэ хухаалдаг болсон. Одоо ганцхан мөнгөтэй сан байгаа. Тэр бол ирээдүйн сангийн тухай хууль юм. Энэ одоо өнөөдрийн байдлаар би сая энэ сангийн амнаас асуухлаар нэг 900 гаруй төрөнг нэг их найд төгрөг хөрөнгөлөгч байгаа. Төгрөг хөрөнгөлөгч байгаа. Гэтэл энэ би одоо хэдийгээр гудамжинд байгаа ч гэсэн энэ орж байгаа төсвийг хараад байдгийн. Одоо энэ төсөв дээр Хөрлбаатар бол хоёр заалт оруулаад энэ хуулийг корпорацийн зарчим шилжүүлэхгүй байгаа. Дахиад чиний төрөөчийг хэлдэг шиг дахиад энэ талдаа ингээд тогтворжуулалтын сантаа энэ талдаа ингээд ирээдүйн хөгжлийн сантаа нэг хүн ингээд менеж хийгээ сууж идэг. Ийм байж болохгүй шүү дээ. Тэгээ 25 он хүртэл хойш тулцсан байлээ. Энэ хуулийн дээр юу гэж өгсөн гэхдээ зэрэг 30 он хүртэл эндээс ямар ч зардал гаргаж болохгүй. Сангийн их үйлсвэр хөрөнгөөс 2030 он хүртэл ямар ч хэлбэрээр зарцуулах хэрэгтэй нэ гэсэн. Ганц бүрдэж яваа сан маань энэ шүү. Энэ одоо энэ ирчээр бол удахгүй 3 4 тэрбум долларын хөрөнгөтэй болж болох юм санаа. Тэгэхээр би энэ өнөөдөр нэг их найд мөнгөтэй байна гэж хэлж байна. Өшөө нэг юм ингээд нэг жижиг хин ара төрөө нэг өрөвдөлтэй нэрсэл хин ярьчих. Энд нэг ишүү ярил лээ. 150 сая төгрөг үлдээгээд өгөөч хэлж. Би одоо энэ хурлд одоо 3 байна уу 4 төгрөгөөс өгч юм. Үй одоо янз бүрийн ажил хийж үзлээ. Бид нар нэг 150 сая төгрөг нэг 500 сая төгрөгөн дээр гоон цотон болдгий. А цаанч бол алуун тушаал эрх мэдэл ямбараа далаалгаж хагаад Монголын байгалийн байдлыг хулгайлаад авчихсан хөчнөө байна. Одоо өнөөдөр бид нар Монголын ирээдүйн өв сан гэдэг энэ сан нэг их найд мөнгөтэй болох гэж ядаж яваа. Дөхч ин баг болж байна. Амлын билгэс болж байна. Тэгэхэд Эрдэнтийн хаваалган дээр элбэгдэр цагаан хоёрын авчихсан үйлдвэр чинь одоо нэг их найд мөнгөний борлууд хийчихсэн шүү дээ. Нэг их найд төгрөг. Тэгэхээр би одоо Эрдэнтэн дарга өдөсөөрөө сууж байгаа. Би танаас хүсэх гэж байна. Би цаасуудаа бэлдчихсэн. Тэр салхитын мөнгөний ордыг тэр дээрэмчд авсан байсныг буцаагаар төр авсан шүү дээ. Төр юу байхад ард иргэд нь үгүй л дээ. Эрдэнтэд ягаад энэ үйлдэл хийж өгөхгүй байгаа юм бэ? Ягаад та нар бас юм хараад ингээд эвлэрээ суугаад байдгийг ойлгохгүй байна. Би тийм учраас анх чуулганы хурлаан дээр ирсэн байгаа. Энэ шудрагас байдлыг таалга болгох энэ шудраг явдлыг тогтоох эрх мэдлэлтэй эрх хямбтай хэдэн хүн ингээд усын төсвийн мөнгөөр тоглолцдог эсвэл байгалийн байлгыг булаагаад авчдаг дээрлэгдэг үкэслийгэ шоронд хийгээ дарамтлаад байдаг энэ явдлыг зогсоомор байна. Дараа чи нэг нь бол би энэ
Их хурлын ээлж тусч болгоноор би дахин эрдэнтэд хотуулах асуудлыг ярих юм байх гэж бодсон. Хэлцэх асуудал дотор нэг тиймэрхүү асуудал байсан чи биш юм байна. Тэгэхээр харин та нар минь үндсэн хууль батлагдаад байгаа сүчт уучлаа шүү дээ. Тэгэхээр энэ нэг дахин эрдэнтэд хотуулах асуудлыг тухайн хуулийн нэг оруулж ирэх гэж байна. Би уг нь энэ ээлж тусч болгоноор оруулчвал дараа дараа чим хэрэг болох уу гэж ингэж Ачима би энэ дөрвөн сандыг хэлээ. Тэгээд та нар нэг энийг их мэдлэлтэй бардсан нэг хэдэн амтэн байна. 2-1 амтэн байна. Уур амгаа дараад ингээд юмаа жаахан ойлгож ярья. Бид нар энэ 4 жил ярьэн шүү. Нэг удаа ингээд микрофон ашиглаад хүн дээрлэхэд худал хэлээд өнгөрчих хэрэггүй. За их хурлын дэд дарга байна. Би төгсөлд нэг ганц санал хэлэх гэсэн. Энэ нэг удаагийн төсөв ингэж яриад хэрэгдээд үр ашиг байхгүй. Монгол улсын за бүртгэлийн 10 нь хэлж. Сүүлийн 20 жилийн төсөвт дүн шийдвэр хийх улсын хурлын ашиг хэсэг байгуулмаар байна. За, Жимэнгийн